За сайн байна уу? Та ингээд эзэнт гүрний наадам гээд наадмын урамшуулал маань хамрагдаад одоо солонгос явах одоо болцолтой эрх юм бичгээр шагнагдсан байна. Тий. Тэгээд сэтгэгдэл ямар байна? Сэтгэгдэл маш өндөр байна. Анх одоо соглоноос юм хочж үзэж ин БСБ-ийн соглоноос урд нь соглонд юм хочж үзээгүү. Тэгээд сэтгэгдэл бол маш их өндөр байна. Та суглаа бүгдлэхдээ юм хожно гэж бодож байсан уу? Юм бодож байсан бэ? Ер нь жоохон найдвартай л бүгдчихсэн. За баярлалаа.